Монгол улсын нэрийн өмнөөс Монгол улсын иргэн Ёндон жам зоогтой лавгад орж таныг захиргааны хариуцлагын тухай хуулийн 25-ын 1-т зааснаар За хүүхдүүдээ. Эргэн хүн. Ой, уушуур дууссан, бэршгээ дууссан. Юу ч ядгүй ганцанд тэ ямар ч хаалгагүй яах вэ? Уучлаарай, энэ шүүх хурал явагдаж байна. Явчлаа шүү дээ. Юу? Хэд хэдэн мантуун бууз идэх үү? Мантуун бууз бол байна. Тостой байна, өөхтэй байна, нарийнхан байна, бүдүүн байна. Зөндөө он чи идэх. Та шүүх танхимыг хөндлөж үз, гараач. Гараач. Юу сэртий? Мантуун буузаал зарах гал явчлаа шүү дээ. Яваад өглөө мантуун бууцтайгаа. Эдээрээ за танаа ангийнхаа. Уучлаарай. Мантуун буудсны нэрийн өмнөөс Юу юм? За болоо болоо. Яа, ямар гоё юм бэ найзуудаа. Бид нар нэг сарын дараа төгслөө ч. Харин тийм ээ. Харин тийм ээ. 4 жил ямар хурдан өнгөрч байна найзуудаа. Би ингээд худлаа хавтас зориул худлаа тогтоол уншихаар яг шүүгч болсон юм шиг санагдаа. Яа. Чи яг бүр болчихжээ. Бүр дүрдээ ороод бүр. Гэхдээ бид нар шүүгч болох бас арай болоогүй байна өө. Багш ямиг тайлаа. Тэрнээс чинь өмнө төрийн албаа агчийн шалгалт гээд нэг том шалгалт байж байгаа шүү. Тэрийг одоо муухай юм ярьж. Хей! Сайн байцгаана ангийнхаа. Хей! Тасаа ой. Бата юу? Яа. Үгүй. Ямар гоё ярагч нэ ёо. Угаасаа штэ. Ёо, ямар өөрхөн болцсон юм бэ ёо. Ёо. Ямар гоё болцсон юм бэ? Ёо. Ёо. За сайн өхөө. За чи яах вэ гэж. За сайн ангийн наргаа ёо. Ёо. Сайн байна уу Бат Төмөргөө? Гоё болцсон биз дээ та нараа? Эзэн ирж байгаа юм бэ? Аа? 1-р курс 9 сарын 1-нд ирсэн, 4-р курстэй ганц удаа ирж байна. Яах гэж ирсэн? Төгсгөл өрөөд ирлээ. Чи 4 жил сургаагүй ч юу? Юу хийж чаад ирсэн чи? Англид байж байгаад ирлээ. Юу хийсэн англи? Өвлөж байгаад ирлээ. Яа. Юу англи мангли өвлжих вэ? Чи Америк явсан биш үү? Төрсөн өдрөө тэмдэглэж явсан дөгшөө. Манай гэрийнхээс нэг усны шууд чиг л амьтд байх юм аа нэрэ. Сургуулаа төгсчи чадах юм чи. Төгсчи гээд байх юм ааш юм бэ. Ганцхан сарын дараа төгслөө штэ. Тий. Одоо гол нь дипломын бичвэр ажил мажлаа сонгох. Сонгохгүй яах юм бэ? Цааслуулахын өмнөх орой. Амар сэдв сонгосон зэ. Чи одоо хуулийн ажилтныг тийм амар ажил гэж бодоод байна уу? 4 жилийн турш байхгүй байж ямар нэрнж мэддэхгүй нэг дипломын хавсарсан юм авчирчаад ямар ажлын байр чамд олно гэж бодсон чи? Японд ч якуза нарын хуулийн зөвлөх юм шүү дээ. Японд. Болохгүй л Оросд очиод мафийнхны өмгөөлөгч хийж шүү дээ. Асуудал биш шүү дээ. Ажлын байр чинь тэгээ бүр бэлэн байгаа. Бэлэн байхгүй яах юм бэ? Ой! Юу гоё. Багш ирж байна. Ой багш багш. Аа. Яа, сүүлийн 5 хоног өдөр шөнө өглөө оройгүй шоуцсан чи бүр шаардаж өгөх нэ. Тэгээ штэ авшаа. Хүүхдүүдэд та нарт нэг сануулж хэл анхааруулж хэлэх нэг юм байна. Сая би сургуулийн цайны газраар орлоо. Тэгэд хоол байна уу гэсэн байхгүй гинэ. Тэгэхээр за яах вэ гэ кофе аваад уугаа сууж илаа. Тэгсэн чи гаднаас нэг оюутан ороод ирлээ. Хоол байна уу гэсэн чи байна гин ямар хоол гэсэн холимог хураг гинэ. Тэгэхээр би гайхаад юу хоол ханаас гараад ирвэ гэх тэгшин чи харин нөгөө нэг хүмүүсийн үлдэгдэл хоолуудыг нийлүүлээд холимог хураг гэж. Тэгэхээр миний шал дургу үрээд та нараас балиар хүмүүс вэ? Хүнийг ингэ доромжилж болохгүй штэ та нас гэж. Тийм штэ. Тэгсэн чи харин нөгөө хүн чи тэгж багшаа эднэр чи хүн биш ээ оюутан гинэ. Та нар хүн биш юм билээ мэдээж авсгаа хүн биш хүн. Энд нэг хүн байна. Би гадны хүн чи юу хийж зогсож Ой, багштай намайг танихгүй юм уу? Багшаа 1-р курс 9 сарын 1-нд ирсэн Бат Төмөр байгаа зү Бата. Бата юу? Тийм. Үу 4 жилийн өмнө надаа 99 сарнаа бэлгэлдэг Баян айлын ганц хүү юу? Одоо мө. Ямар балиар таргалцээ. Бүр гацар нь бүр түлхүү дүрж ирж хамран цаашаа шигдэж ороод энэ чинь 4 жилийн өмнө гичнээ хөрхөө сунгаад татсан юм шиг 8 нарийнхан хүүхэд байсан. Чихэн гэрэлтэл нэг хөөрхөн. Одоо энэ скотчл явж байгаа шүү дээ. За тэр яах вэ багшаа? Бондоочод хөөрхөн ч юм уу? Би ч гэсэн бас Баян айлын ганц охин шүү дээ. Тийм үү. Багшаа За төгс юу сургуулаа төгсгөр өрөөд ирлээ. А? Диплом Чи төгсөлтийн баярт ирж байгаа юм баг гэж бодсон. Гүү сургуулаа төгсчи диплом би. Чадахгүй. Чадчих уу? Барах уу? Барчих уу? Өө за тэгвэл дипломын бичвэрийн сэдв яасан юм? Цааслуулахын өмнөх орой гэдэг сэдв. Яасан бэ багшаа? Ямар гоё сэдв бэ? Хин хизээч ийм гоё сэдв авч байгааг байхгүй. Энэ Баян айлын хүүхдүүдийн толгой ингээ ажиллаад идэг байхгүй юу? Багш туслаарай Гол зэ. нь судалгаа минь. Судалгаа хоо. Бардам гоё байж штэ. Бардам ба хоо. Тийм. За. Үй. А. Чи надтай ярил яриа. Хүн аятайхан ярьж явах би ч гэсэн бас урдаас нь аятайхан ярина штэ. Ярьчих хоо. За. Багш бид нар ярил л да. Юу? Ухаан осон царилчаад нэг том туранга ясан эдрэгнүүд танаас юугаа ярьдیں۔ Хоол идэмгүй юу идэмс чадаа. Би хүнтэй ярьж байна их хөөрхөн. Нүд дүүрэн гоё шүү. Та одоо 4 жил багш ингэж хэлж байгаа. Ирчүүн хичээл тасалж чадаа. Яа, сургууль дээр исэн чи ямар гоё байна аа. Яана багш хിവэр байгаа Нэ тэгэл яхаа. Та найз нэг юм гуяа. Юу? За мандалта төхөө. Юу мандалта гэж? Ажлын байрнаас. За чи ямар боовч гэр гуйж байгаа юу? Бүхэл бүтэн ажлын мест гуйжээж мандалтай байх тий. Үгүй ганцхан сарын дараа. Гэхдээ болно асуудал биш штэ. Юу их юм бэ? Ийм хөөрх юм чи болно штэ. Хоёул өнөөдөр өрөө хоол идэл заяа. Тэгэл чиний ажлын мест чи бүтээгээл хайчин заяа. Хоол идэл бүтээчин заяа. Би чамтай маргааш хоол идэл чиний диплом чи бичээ шивээд хайчин заяа. Тэр үгээс асуудалгүй амтар бичүүлээд хайчин заяа. Маргааш хоол идэн шүү заяа. Тэрний цаад дотор багшаа би тантай хоол идэл та юу багшлах шууд сургуулийн захирал заяа. Баярлалаа. Яам тэгэл өгөн заяа. Тэрний цаад дотор би чамтай аа цаашаа. Ямар муухай юм бэ? Орцоос морой хараа юм. Яах гээд байгаа юм бэ чи? Таних хүн байхгүй чи очиж машин угааж заа. Би чамайг анхааралтай ерөнхийд нь авчлаа заа. За, эргээд яриа. Анхаарлаа авчиж байгаа юм уу? Авчиж байгаа, авчлаа. Баярлалаа хөө. Найз тэгвэл машины цэмбэлгээ ичээ заяа. За. Баярлалаа шихөө. Хоёр. Орлоо. Ашиггүй ганц гаваа байна гэж. Өдөр гаваа. Байна уу? Ах уу? Бата байна аха. Хаана байгаа? Ажил дээр байна. За дүүр гүгэд чи хүлээж гараа аха. Байна уу? Аа тэгээ би одоо яваад очие тэгээ. Юу тэрнээс өмнө миний нэг ганц хайртай дүү байдаг юм аа тий. Би тэр дүүтэйгээ уулзчаад яваад очие. За ойлголоо даргаа. За. Орох уу? Могш ямар том болоогүй шээ. Сайн аха. Нүүрэн дээр шээжсэн одоо их том болж юм уу тий. За. Бандага ихдэрэ бандага. За сайн баха. Йоо, Миний дүү чи ямар том болоо бэ? Яа, гоё ярагчсан. Том ир болсон байна. Цол нэмсэн. Тушаал агцсан. Цол нэмсэн тушаал агсан шоронгийн дарга болсон гэж. Яа, томорсон биз дээ хаа. За ямар хэрэгээр ирэв? За диплом сургуулаа төгсгөө өрөөдөрлөө. Гү чи төгсчөөгүй лээ. Төгсөөч нэг өдөр цугаагүй шүү дээ. Гэтэ төгсч чадах юм чи. Дипломын бичвэр хэмжээр сонгосон юм уу? Цогсоо цааслах өмнөхөр одоо гээс шивэш чадах юм чи тий. Шивээ чи гэж. Энэ хуулийн нарийн мэрэгжлийг ингэж эзэмшиж болохгүй мэдөө. На тархиндаа шив мэдээ. Өө тарих мэрэг шивэд яд юм бэ? А3 дээр шивэч. Чадах юм чи тий. Энэ хавтас тэргүүдтэй танилц судалгаа хий. Одоо би чамд өөр яаж туслах вэ? За энэ мэнтэс танилцаад өстө дэмий ивлээ. Дэм гэл толгой эргүүлээ шүү дээ лээ. Тэр нь бол нөө камер руу оруулчих. Нөгөө нэг хүндүүтэй чи ороод жоохон баалгачих. Юу вэ нөгөө? Сэтгэл ямар байна? Айж энэ өнөө тэр гэж гал шивэч чадах юм чи. Тий. Чи хоригдлуудтай камерт ороод судалгаа хийнэ гэж юу? Тий. Энэ хүүхдийг цэцэрлэг үү? А? Чи цэцэрлэг нэг анги руу орж байгаа юу? Энэ төрийн тусгай хамгаалалтаа шорон ойлгож гин үү? Энэ шорон маш хүнд гэмт хэрэгтнүүд байдаг ойлгож гин үү чи? Маш том хариуц. Ой! Юу муухай хоёр бортуулав. Ажил дээр хөл өвдөд байдаг юм аа амар байдаг зүгээр. Гэтэ дахин баларсан штэ байхгүй. Яам дээр түргээ аваад өө чи саад ста солиорч гисэн байл. Тайлаа. Ёстой зохихгүй шүү наадах чи. За тэр яг хөөж. За оруулчих. Шивэш. Ах нь оруулж чадахгүй мэдүү. Эндээс хоригдлууд оргуул яана. Үгүй би яг оргуулж харагдсан шүү дээ. Бити оргороо нэтэрээ өгөө гэж ярина шүү дээ. Чи намар юм. Тийм биз дээ. Ярина шүү дээ. Адаглаа чамайг барьцаалуул яана. Чи яг барьцаал бол мосонууд алдсан шүү дээ. Мосонууд. За оруулчих. Шивэш чадах юм чи. Оруулчих. Уучлаарай. Бусдаараа буу цоошир шиг өө мэдүү. Ах нь энэ удаад үнэхээр чадахгүй. Чамайг би тэр камер руу оруулчих. Юу одоо сууж байгаа юм? Хатанаа туслахгүй юм. Үнэхээр чадахгүй даа миний дөө уучлаарай. Нагаад. Нагаад. Яа танаа туслахгүй юм байгаа. Би таны олон юм гуйж үзээгүй дээ нэрэ ганц гуйж хахад тус өргөчгүй та нэрэ. Нагаад. Хайт юм да мохог. Тус. Хурд. Маш их. Чи бит хоёр биш үү? Чамайг би камер руу оруулахын тулд чамд ганцхан арга байна. Ямар арга? Чамд шинээр зохиомол хэрэг үүсгэнэ. Үүсгий л да. Үүсгэлээ чи л да. Олдоогүй хэрэг мэрэг бол догч үүрэл одоч. За битгий галзуураад. Олдоогүй хэрэг дохож болохгүй мэдүү. Чам шинээр зохиомол хэрэг үүсгэн. Тэгж чи 24 цагийн дотор судалгаагаа хийж амжих ёстой мэдүү. Шивэж чадах юм шиг. Биш шивэж. За юу байгаа. Зохиомол хэрэг. Доржийн Батмөр. Өш. Энд чи зохиомол хэрэг учраас жинхэнэ нэрээрээ байж болохгүй юм байна. Гинх. Лувсангийн холгор. Холмаачаал эвгүй гар байна да. Гой гой нэр таалагдчих байхаа. 1964 оны 10 дугаар сарын 15-нд төрсөн. 64 хүмүүс гайхах шүү. Мөнхөө ус ууцсан хүүхдүүний нэг тэргээд 64 оноос чимээ энэргүй байсан шүү дээ. Өстө сургагүйсэн шүү. Аав ээж чинь долгоонд ч орж ирээгүй байсан үе. Инги 1986 оны 6 дугаар сарын 6 өглөө 6 цагт муяар 666 төрөхтөө чи гэмт хэрэг дагуул төрн мэдээ. Оо гой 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 гой. Ихийн эвлэгээс гарахтаа л мó совилогч нараа няслал төрсөн хүүхдүүд шүү дээ. Чадах юм чи шивэж. Хулгарын анхны хэрэг. За 1997 он Диана гүнж машинтайгаа осолдоход дөрвөн дугуугийн шивсэн. Өөх хөөрхий. Интерполоор хягж байгаа эвгүй гар байна шүү. Эвгүй хулгар байна да. Энэ болохгүй юм байна миний дөө. Яасан? 86 он төр чи 97 гэдэг чи 11 наснда дугуй шивээ зогсож болохгүй юм тийч. Ихийн эвлэгээс гарахтаа ингэсэн хүүхд шүү дээ. За тийм ээ тий. Юу л бол юу энэ 11 наснда. Бүр эрдэстэй л болцсон байгаа шүү дээ. Чи. Хулгарын хоёр дахь хэрэг. Хэрэгтэй. 2001 он Америкийн нэгдсэн улс хоёр өндрийг нураахад Монгол талаас оролцсон. 3000 амтан цааш наруулаа ла. Гой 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 чадах юм чинь шивэ. Хулгарын гурав дахь хэрэг. 2012 он Японы цунами үүсгэхэд тэнгэр задраасан. За наац жараа удлаа. Аа би тэнгэр дээр гарсан тэнгэр задлаа л гэжтэй. Арай л удлаа шүү. Арай л удлаа шүү хаа. Болохгүй. Наад хоёр өндөр чи хангалттай. Сүүлийнх нь болохгүй маань чи сүүлийнх чинь байгалийн гамшиг болоо явчих. Хүнээс хамаарал болоо явчих энэ хасаа. Гас. Гарын үсгээ зур. Хоёр өндөр хангалттай тийм байхаа. Байж. Гарын үсэг зурхаас өмнө нэг зүйлийг анхааруулъя. Йоо. Энэ тухай зөвхөн чи бид хоёр мэдэх ёстой. Өөр хинч мэдэх ёсгүй шүү. Төмрөөрөө. Булгараараа бич гарын үсгээ. За. Чин эл үсгийн тодорхой бичиж хулчгаа гэвчсэн. Аа би ямар бичиг үсэг мэдэх биш. За оруулчих. Шивэ. Гялцуулаад бичээч. Дамбал хөндөө. Орчих. Гас шивэ. Чадах юм шиг. Булгар та өөрөө манай өрөөнд яваад ороод ирдэг юм байж аа. Шууд ажилд орчих. Тийм дээр хөшөө нэ тэрэ. Чи шоронгийн даргын өрөөнд байна мэдүү? Надтай ингэж бичгий яар. Чамааг олон жил хайлаа да. Гар өрөө. Ай ха. Та хүтэн мөрийн хөшөө сум алдаа хөөе. Яагаад байгаа юм бэ? Бата байна өө. Тийм батаг юм шүү. Батаг гэж хүн танихгүй. Миний өдөөс хулгай хараа зогсож байгааг би харж байна. Загаа болдог хүн айл. Харуул. Дүүрэл тах. Харуул. Шууд ажилд орж мараад хэрэгтэй таж. Нөгөө Интерполоор 90 сурвалжлагдаж байсан хулгар өөрөө манай өрөөнд дөнгөж сая явж орж ирлээ. Хэрэгээ хүлээчлээ. Хулгараа. Нөгөө хүнд гэмт хэрэгтэй хулгар уу? Оо яста мягаар явсан юм биш үү? Яста амар амтан гэж бодоодсэн би тэрий чи. Хүндүүдтэй нэг камертгий. Гүйцэтгэе. Аваад гар. Хаста шууд ажилд ордог шүү дээ. Юу болоод байгаа юм бэ дарга? Наа чи манай дүү байгаа маа. Хулгар танаа дүү байсан. Биш. Бата гэдгийг. За. Хоёулаа наадгаар чи нэг сайхан тоглоодох бай. Аа нөгөө аргаараа юу? Тийм ээ, тийм. Тэгэл та би тоглох дуртай штэ. Би чи байнга тоглохгүй л ингээд бэлэн явж идэгэн штэ. Нөгөөдөл чи бэлэн үү? Бэлэн штэ байж л байгаа штэ. Би ч тоглох дуртай шүү. Шинэ хүн ирлээ. Та нар дээр олон улсын хүнд гэмт хэрэгтэн хулгай мориллоо. Харуул! Булгар ороод ирсэн багт мэндэлдэггүй юм уу тамнэ? Алж өгнө та нарыг. Эдигээл мас янарай. Дугаар номер 1507. Өнөөдөр чиний шийдвэрийг гүйцэтгэх нь цахилгаан сандал дээр суулгаж цээрлүүлэх болно. Гар. Аваа юу? Ой! Ой байж л да. Жох юм асуугаад л да байж ой. Юуг аваа ичих гэх юм аа. Байж л да. Оо. Хой. Байж л да. Таны магт сандал дээр волтын баг дээр тавьсан шүү дээ. Болдгоо шүлэг. Арай ч үгүй пледик дээр суулгаж ирсэн юм боллоо шүү дээ. Өө ямар амир юм бэ? Өгсөн хүн урдуур гарах юм амир үү юм уу? Сайн залуу байсан юм да хөр. Ээ орхон юм. Аваа ичлаа да. Аваа ичлаа. Сэтгэл ямар байна гүшөө? Айж гин үү? Эндээ жоох юм яриад өгдөг үү? Ушаанда. Энэ залуу юм ярьж чаддгүй. Энэ хэлгүү дүлийн мэдрэл муутай. Тэгсэн ч наадах чинь хүний махаар хоололдог. Өчигдөр камер дээр байсан нэг залууг идчихсэн шүү дээ. За арга. За яста гой сандалтай боллоо доо шин загварын сандал юм уу энэ тэгээд Японы сүүлийн загвар гэдэг идэж юм уу? Яста гоё идэж шүү дээ. Хөө гэж одоо энэ одоо янз биз. Одоо энэ дээр л малцуулна шүү дээ атмануудаа. Хойга камераа солио. Яасан чи? Энд хүний мах иддэг хүн байна. Өөр камерт оруулчих. Гомонрын камерт орох юм уу? А энэ дээр байсан дээр юм байна. Тэрэн дээр явах уу? Тийм байна. За өш. За яста шин сандал хийсэн шүү өш. Энэ одоо өш. Энэ яста янзын гэж хэлээ өш. Одоо ер нь өдөртөө энэ сандалтайгаас яхан танилцаад би мийгээд асгаад энэ яста ганган гэж хэлээ чи 2 секунд дотор яста түргэл дуусгадаг гэж шүү дээ. Одоо энэ дээр л малцуулах нь байна шүү дээ найзуудаа. А? Одоо энэ энтэйгээс яхан тань энэ яста гоё гэсэн энэ янзын гэж хэлээ. Энэ дээр суугаад идчихсэн энэ яста гоё ид гэж хэлээ энэ яста. Молт өндөртөө гэж шүү дээ чи бүр. Муу ёр та яасан багталтай ирд юм. Ард хэдэн сандал аагтлагдсан сандал шин сандал ирээл ард тэгээд байна л та. Тий. Одоо чи жоохон тур уйлгараа. Өнөөдрөөс эхэлж жоохон хоолоо сой. Жоо. Оо! Яг ийм байх ёстой. Ингэ чивчиг ёстой байхгүй. Ингэдэг нь яаж вэ? Дээрээс ирсэн даргын даалгавраа жоохон турааж суулгахгүй тарган улсуудыг суулгахаар энэ завар суудад өөхтөө суулгаа ичнэ гэдэг хэлээ. Энийг одоо юу яахгүй. За аваад яв. Ер нь жоохон туран шүү өнөөдрөөс эхэлж. Ушаанда. Энэ нөгөө сандал нь штэ. Чамайг 5 секунд дотор чи 50 г үнс болно. Чи ноцлонгоос алах болно. Ооцгаа. Та нар ямар амралтан дээр гоё юу? Дугаар номер 75. Өнөөдөр чиний шийдвэрийг гүйцэтгэх нь цахилгаан сандал дээр суулган цээрлүүлэх болно. Гар! За баяртай мөрөгш. Дээр уулзъя. Цоглог бай шүү мөрөгш цоглог байл да. За баяртай өгөө. Сайн өхөө. Энэ хөвчтэй надаа. Энэ дотор байсаар хагаад ингэж засчдаг юм байна сүлдөө. Чи өнөөдөр байсан юм уу? Харин тийм байж тээ хөө. Оо за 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 мэгш. Миний чи аагаагүй өстө мэгш. Аагаагүй одоо юу наснаа. Наа сайхан норгоод өгнө энэ. Сайхан. Энэгээр яаж байгаа юм бэ хөө? Ингэж сайн норгож байгаараа гэсэн нэг мэдхгүй бол нэг Том Хэнкс тоглодог ногоон бүс гэж кино байдаг шүү дээ. А тийм. Тэрэн дээр нэг норгоод байдаг шүү дээ. Оо. Тэр шиг сайн норгороо л гэдэг эз. За за. Сайн норох тусмал сайн гэж хэлээ. Хуураагаар оруулал өстө амар өвддөг гэж хэлээ. За. Зарим нэгэн хуу үсгээр эхэлсэн улсуудыг хуураагаар оруулнаа. Ой чи сэтгэлээр ундгүй гар байна ой. Ямар зөрөгтэй юм бэ? Чи гүцэжтэй. Ой. Юу болоод байгаа юм? Ой. Яа навс яа навс. Үгүй юу Яг болдгийг даваад тог тасарчлаа. Одоо сүхтгээс. Аа! Одоо сүхтээ да. Үе чи ном журмаар нэг чи ой. Үе ямар амар юм бэ? Сүхтээ яаж ч юм уу? Ингээ ч юм уу? Чум ингээ зүхтаагаараа ч юм уу? Ажилдаа яарч чи ёстой толгоогоор нь болвол тоглож юм уу? Хоггүй гэж байна. Хопа! Хоп! Хей, ээ зүтэ. Чи ингээ чи ажил садаа болоорой чи энийг ийш. Ороолаа ийш орч. Чи бүгдээ зүгээр оргооч. Гарья! Гарья күжигөө дээр гарья! Өвдөө шээжлээ гарья хой. Байн. Оо, өгч ажил дээр л шүү дээ тий. Оо яхад малцуулаад байж шүү дээ тий. Ойр жоохон шинэ хүн ихтэй тий. Гялтгнол л байж шүү дээ тий. Найз нар амралтаа авахад ойр 48 гараа тий. 72 цаг гараа дээр ажил ихтэй л тий. Бөөндөөд байж тий. Тий. А. Ангийнхаа уулзалж байна. Каракод орох гэж байна. Өш би яваад ч шүү. За ажлын цаг тарах удаагүй гэдэг яа тавьц. А өгөж хоёрхан дүү үлдсэн байгаа маань л да. За энэ хоёроо малцуулчаад очие дөө. Тэгээд одоо удахгүй. Хоёрхан амархан байдаг юм аа. Тий. Хоёрын зэрэг суулгасан ч бол заа тэгээд. Тэгээд. Нэг нь уул нь хулгаар гэдэг нөхөр орж ирсэн. Тэрийн уул нь арай болоогүй л дээ үгүй. За энийг ч гэсэн юм гялцуулчаад очие дөө. Тэгээд. Амархан суулгаад болоо тий. За одоо очлоо. За хоёа ажиллаа. Ах тэл дүү чинь эндээс амтан болж байна гэж хэл. Ахад хэлээ. Тийм ээ. Ах гэж шоргийн дарга. Чи шоронгийн дарга чи юу нэ? Дүү нь байгаамаа. Ядаа солио. Чи шоронгийн даргын дүү нь бол би шоронгийн даргын авгаа нэ нөө. Өвчтөө оггүй яа. Салив чи. Нааш гаргаа. Хурдан гаргаа л та. Чи удаа улсын хүндэм тэрэгтэн хулгар. Биш ээ, бата байна өө. Үш, дүүхэн зүрх мөрх диско юм шиг байна. Хурдан гарыг. За би зүрхээ чи ягаас би гялцуулчихнаа чамайг битээ сандаа. За тийш гараа. Ой, баяртай. Хэл хурдлаач тээ. Харгалзчихаа. Аа. Таамны ганцхан хүслийг биелүүлж өгөх үү? Юу юм бэ? Манайх наа чи караканд ороод би орж караканд орох гэдэг шүү дээ. Талиод бол дуулах гэдэг шүү дээ. Хурдлаа та. Би үнийг хүндлэлтэй. Гялцуулчих та. Ээжтэйгээ уцаар явах гэсэн юм аа. Ээжтэйгээ юу? Нэрээ ээж бас үхэх хүний үгийг сонс гэдэг үлээ. За маа. Хурдхан шиг ирээрээ. Чамд 1 минутын хугацаа байгаа шүү. Нэг жоохон баг байж мэдэн шүү. Хурдан ирээрээ. Байна уу? Ээж үү? Хүн нэ ээж. Хүн сайн байгаа. Тий. Хүн одоо уцаар ирж чадахгүй байх шүү ээжээ. Уцаар ирж чадахгүй бол та намайг сайн явж гинэ л гэж бодоорой ээж. Би магадгүй 3 жил. Цаг дууслаа. Магадгүй 5 жил уцаар. Цаг дууслаа. Цаг дууслаа. Ээжээ. Цаг дууслаа гэж. Цаг дууслаа. Цаг бар ээжтэй яриад цаг бар. Цаг дууслаа. Цаг гэрүүлчээд алаа ичээлтэй найд муугаа. Зүртэй навшвэ. Хүүхэн жаг нэгж мэгжнэ гонжираад. Аа навшаа. Гарья тэнэ гари. За яг юу болсон гинэ? Яана эмчээ шоронгийн дарга цуснд харуулсан ч гинэ коллаб нь хаагдсан ч гинэ нэгэн болчихлоо. Шоронгийн дарга уу? Харин тийм ээ. Яана одоо. Үгүй ах яасан гинэ? Яана яста баларсан юм бол яана шоронгийн даргын коллаб нь хаагдсан. Үгүй ах яасан гинэ? Ах чинь биш шоронгийн дарга гэж. Би яг уу. Нин. Ах нь хайлаа минь уднаа. Заашаа. Би яг юм бэ таныг үү? Чамайг дадад таацсан. Сайн дарга байсан да. Бурхан минь юу болоод байгаа юм бэ? А чи үлдсэн богоо. За одоо чамайг ялцуулнаа. Сандаг адар. Аха юу болоод байгаа юм бэ? Гарья. Цаад үлдсэн ганц солиот юм аваад. Ой чи яхад дээр. Ой. Би болохгүй. Ой би гэмжимгүй. Ой чи тавиад гаа. Ялс гялтгнуул хайж амрыг доо сайхан. Ой би гэмжимгүй байна. Бата байна оо. Оюутан мөхш байна уу? Яхаараа гэмзэмгүй байдгийг чи. Би танаа шоронгийн даргатай хуйлтад ороод ирсэн диплом уншиж байгаа оюутан бацаа байна оо. За чи Монгол улсын шүүх байгууллагыг чимэд оромжилж байна уу чи аа? Одоо улсын хүндгэм тэрэгтэн хулгар. Биш ээ, бата байна оо. Оюутан хөхт байна уу? Чи бацаалал би дондог долон байна оо. Суллаа. Чи юу ярьж байгаа? Гэмгүй хүн зайсан даруй. Чиний хийсэн хавц сэрэгч байгаа ойлгож байна уу чим үү? Чи ойлгож чи тэр Америкийн хоёр өндрөг ч юм уу яах нураас юм бэ өөш? Би төрсөн өдрөө тэмдэглэхгүй төрсөн өдрөө. Аа за төрсөн өдрөө тэмдэглэж явах нураас юм байна шүү дээ. Ер нь олон хидагч нарт дандаа төрсөн өдрөө тэмдэглэж явахтаа л ер нь хяддаг юм байлаа шүү дээ чи. Чи тэр Америкийн тэр Англи Даяна гүнжийн машины чи дугуйг нь яах шимсэн юм бэ өөш? Манай ах тэнд өвлж. За гарья бата байна оо. Гаргаараа тамна. Та нар яг гэмгүй баа. За дугуй. Сул ойлгомжтой. Дөнгөж саяхан чи бүх хүргээ хөөчлөө. Монгол улсын ёсноос олон улсын хүндгэм хэрэгтэн хулгарыг цахилгаан сандал дээр суулган цээрлүүлсэгүй. Цахилгаан сандалны тогийг залга. Үгүй та нар гэмзэмгүй аллаа тамнаа тэнэгүү дээ. Бата байна оо. Суллаараа гэмзэмгүй оюутан хөхт байна. Та нар буруу лаа тэнгээ. Тэргүүдээ дараа цагаат гараагүй цагаат гараа гэнэ. Загарья тамнэ. Начи ахан ганцаардаад байна хандаа дэшлий. өвдсөн юм уу? Миний дүнг сая авуулчлаа. Өвддгөө юм шүү дээ. Өө новшоо. Ахыгаа уучлаарай. Ах нь өглөө юм ууж чадсангүй сая өрөөндөө явчлаа шүү дээ. Энэ зэмээ уугад ядын. Тэнийг царайч хүн алаачих юм. Новшоо. Яг ч Монголд ирвэ юу новшоо. Англид л гівчээд үгүй. Аа солиот тавьж хуулийн сургууль мургуул төгснөгээ солиорол. Та бидний төлөвс ажил 360 градус эргээд байна заяа. Юун 360 970 градус эргэчээд байна. Хоёул одоо шүлтийн өмнө зогсож байна. Чи хичээлээ тасалж ийлөө? Хичээлээ юу? Хичээлээ тасалж ийсэн баг. Тэр их тасалсан. Аа зөнтөө. Ойлгомжтой доошо там руу. Уг нь диваажинд очиж гэж боддог байсан юу новшоо. Хүч үхтээ ингэж адгийн үхлээр. Цааслуулаад байхдаа яад юм бэ? Оо ямар динийг юм бэ? Оо ямар мангар юм бэ? Эвзэмээ ухад яад юм? Эргүү залж гимгүн алдааш та танаа тэр балаа хэдэ хоёг нь очоо. Оо новшоо. Айгуу их юм төлөвлөсөн байсан шүү дээ би өглөө. Үгүй яг тийч яавтаа хэлдэг байж. Оо найз охинд гойроо хоол идэнэ гэсэн ёо. Одоо тэр өнгөрсөн миний дөө. Бид хоёрын яриад байсан Диана гүнж тэнд байна. Диана юу? Диана тийч нэг уулзъя гоё. Амьдаар нэг харъя байцгаа гоё. Сайхан хүн байдаг гэвстэй. Яв яа. Яв яа. За бидний ганцуураатай мэдрэл моогүй чийсэн. Диана гүнж тэнд байна. Яв яа. Сайд гүнсэн юм. Бац үхшээд хөөхөмсөх хог охин чийсэн. Аха. Яв яа. Мог шиг ганцуурч байгаа юм шиг дээ. Миний дөө бөөндөө явъя манайх ирж байна. Аа манай сүнснүүд. Та өвдөрөөч та адгийн үхлээр үхлээ дээ. Авш. Би бол гимгүү байж байгаа ахгүй болчдаг тэрэлж байгаа тийм. Та нар бол хогийн ялтангууд аа. Энэ юу вэ? Энийг хийж аваа ирсэн байхаа. Оо тэнийг гар ахгуулсан биш үү? Далжигнал хүн хүний гар хөл барьж гүгээд байсан. Тэгэхээр ингэдийн заяо. Хүний муу гүцгээр ингэдийн гогшин заяо. За яа яа. Наач сүнсэн зайлж яваа. Өш. Жогон чимээгүй яваад шимдүү. Ха явъя л да. Өш оч Дианаг харьяа хэдүүлээ. Сайхан хүүхэн байдэн гэлээ. Дээр чи одоо зөндөө олонны танил Майкл Джексонтой уулзъя. Явъя. Явъя тэмнэ. Наач царайн цонхыг нэг эвгүй болоод миний дөө өш. Чи амьд аа амьд. Ахан чамаар тоглосон. Цогцоо цаад. Та нарын дарагтай хэлээч. Өөрийгөө амьд амьд гэсэн мөрөөдсөн наач. Яа яа. Яна. Нэг ном зам уншуулахгүй болохгүй байсан наач. Явцгаая. Явъя л да. Найсраа миний дөө. Миний дөө амьд гэдэг биш үү? Одоо чи нэг ахыг нэг бариадах та нааш. Миний дүү амьд ойлгож байна амьд. Юу? Хорэ. Энэ аран танг нүдэн санхийгаад энэ араа. Чи амьд ахан чамаар тоглосон юм. Юу л юм бэ? Яа яг биш. Үгсэн. Энэ их ноодоо байгаа юм да. Та нар үл намайг амьд гэдээ хэлээд гэтээ тамнэ. Амьд чи амьд байна. Амьд аа. Бүгд амьд байна мэдүү. Наад бол чи цагдаагийн курсын оюутнууд манай дадлага хийж байгаа. За, хичээлд орцгоо яв. За. Байж. Энэ муу ээж мэж рүүгээ ирээд итгүүлсэн байхгүй юу? Битүүг ард юм ах идээд агараа ч юм уу. За. Цаазлуулахын өмнөх сэтгэгдэл ямар байдаг юм байна? Бичвэрийн ажлаа бичиж амжуу. Стэмэр байт юм байна. Өрөөнд өстө ямар том орж ирвэ энэ чинь? А бичээч. Шивээч гэдсэн. Чадах юм чинь гэдсэн. Камер л ороод яана гэлээ. Миний өгшөө цаашаа өгөө. Юу вэ? Яаж сэтгэл ямар байна гэдсэн. Одоо хэн болсон зогсож байна? Ста хүүхдэрээ гоё. Зүгээр парк дээрээ тоглож. Йоо, юм дүндэндээ бааш маад юу болов ёо. Үнэн доош орлоо ёо. Тааш гэж та надаар ингэж тоглоод байгаа яа тий. Би ч гэж би яа яа. За би танаас хариугаа авахтаа нэг авандаа заяа. Тэг. Чи нэг 3-4 минутын дотор 4-5 хүний тэнгэр лүү нь явуулчлаа гэж бодвоо. Наач бөөндөд байсан юм аа. Гайхаал. Хамт суулган барин ч гэсэн. Миний дүү нэг зүйлийг ойлгоо. Бид нар чинь Чингисийн монголчууд гэж омогшдог, тийм биз дээ. Тэр Чингисийн монголчууд энэ дэлхий дээр 3 сая хөрхтэй үгүй байхад нэг хүний алтан ам тэр тусмаа монгол хүний алтан ам ямар их үн цэнтэй байдгийг миний дүү над зүрхэндээ сайн хамгаалж ав мэдээ. Тэгээд ч монголч нь цаазгүй орон шүү дээ. Өө тийм үү? Чи тийм үү гэж. Цаазгүй орон байхад л цаазлуулахын өмнөх сэтгэл мэтгэлгээ дипломын бичээр хөвчээл яваад идэг аа. Би яаж мэдгэв бэ? Би яаж мэдгэвдэ гэж. Бид нэг зүйлийг их ярьдаг мөртлөө бүгдийн чихний хажуугаар өнгөрөөдөг. Тэр юу вэ гэвэл монголчуудаа амьддаа бие биенийгээ харилцаая да.